Сайн бацхан уу зурагчдаа. 12 дугаар ангийн үндэсний бичгийн цуврал хичээл эхэлж байна. За өнөөдрийн хичээлийн сэдэв ихийг унших бичих. За хичээл эхлэхээс өмнө хичээлийн дэвтэр үзэг болоо бэлтгэн дэлгэцэндээ ойртон суугаарай. За хичээлийн зорилгыг танилцуулъя. За үндэсний бичгээр бичигдсэн ихийг уншаад хөрвүүлэх явцад нэр үгийн хувилын нөхцлүүдийг хэр эзэмшнэ шалгана. За мөн үндэсний бичгээр унших хурдыг нэмэгдүүлэх аргуудтай танилцах болно. За дараах танил ихийг уншихдаа нэрийн хувилах нөхцөлтэй үгс хэр олон байгааг ажиглан уншаарай. За уншсан хугацаагаа сэдвийн нэрийн хамт дэвтэр дээрээ бичгээ мартуузай. За ихээ уншиж дууссан бол дэлгэцэн дээр гарч байгаа хэл зүгийг уншнаа. Үгийн үгэн утгын таяг тулна. Энэ хэлцгийн утга нь үгийг холбдог, өгүүлбэрийг холбдог, өгүүлбэрийг харилцааны хэрэглүүр болгодог гол зүйл нь нөхцөл юм. Тэгэхээр уншиж хөрвүүлэх хурдаа нэмэгдүүлэх арга нь нэгдүгээрт нэр үгийн тий ялгал олон тоо хамаатуулахын нөхцлүүд давхар тий ялгалын нийлмэл болон салангийн нөхцлүүдийг шууд таньдаг утгыг нь мэддэг байх хэрэгтэй. За тэгэхээр сурагчид та бүхэн нэрийн тий ялгал, давхар тий ялгал, хамаатуулахын хувилуудыг шууд таних утгыг нь мэдэж байна уу гэдгийг шалгаарай. Дэлгэцэн дээр гарч байгаа нөхцлүүдийг шууд утгыг нь хэлж шалгаад хараахан шууд хэлж чадахгүй байгаа нөхцлүүдээ дэвтэр дээрээ тэмдэглэж аваарай. Нэрийн хувилын нөхцлүүд хэлбрээрээ өөр боловч утгаараа нэг нөхцлүүд нэлээдгүй байдаг. Тухайлбал давхар тий ялгалын нөхцлүүдийн утгыг сайн мэдэж авах нь чухал юм аа. За эдгээр нөхцлүүдийг дахин дахин давтаж шууд таньдаг утгыг нь шууд мэддэг байх хэрэгтэй. Одоо та нар дэлгэцэн дээр гарч байгаа холбоо үгүүдийг уншиж нөхцлүүдээ хэр зэрэг хурдан утгыг нь таньж үгийг холбож байна гэдгээ шалгаарай. Харьяалахын тий ялгал. Хүний бодол, ботгоны дуу, авдрын таг, утлын ул, нутгийн зам, сэдвийн нэр. Харьяалахын тий ялгал ба хамаатуулахын нөхцөл. Тэгэхээр хайгийг хэлэх,
Бусдынхаа үгийг сонсох, ажлынхаа өмнө, төмнийхөө төлөө, талхныхаа мөнгийг олох, бөмбөгнийхөө хойноос. Заахын тий ялгал. Хүнийг хайрлах, бутгыг таних, авдрыг бутах, гутлыг сонгох, нутгийг мэдэх. Өхөршгийн тий ялгал. Хүнд итгэх, бутгунд зүүх, авдарт хадгалах, гуталд наах, нутагт очих. Зайхан тий ялгал ба хамаатуулахын давхар тий ялгал. Бөмбөгөө олох, талхаа идэх, түмнээ хүндэл, ажлаа дуусгах, бусдыгаа сонгох. Зайхан тий ялгал ба хамаатуулахын давхар тий ялгал нь салан болон нийлмэл хэлбэртэй. Бичгийн болон ярианы хэлэнд зайхан тий ялгалын нөхцөл нь далд хэлбэрээр оршдог. Өөрөөр хэлбэл бөмбөгийгөө олох гэж ярихгүй бөмбөгөө олох, талхыгаа идэх гэж ярихгүй талхаа идэх гэж уншиж бичдэг. Өхөршгийн тий ялгал ба хамаатуулахын давхар тий ялгал. Өмнөх тий ялгалын адил хоёр хэлбэртэй. Бөмбөгөндөө хүрэх, талхандаа түрхэх, түмэндээ өргөх, ажилдаа ярах, бусдаа хэлэх. Гарахын тий ялгал. Хүнээс алуух, ботгоноос олон, авдраас гаргах, гутлаас том, нутгаас ирэх, сэдвээс унших. Гарахын тий ялгал ба хамаатуулахын давхар тий ялгал. Энэ давхар тий ялгал нь салан болон нийлмэл нөхцөлтэй. Бөмбөгнөөсөө хоцрох, талхнаасаа их, түмнээсээ хүсэх, ажлаасаа гарах, бусдаасаа асуух. Үйлсийн тий ялгал. Хүнээр хилүүлэх, ботгоор илүү, авдраар солих, гутлаар өршөглөх, нутгаар аялах. Үйлдэлийн тий ялгал ба хамаатуулахын давхар тий ялгал. Энэ тий ялгал зөвхөн салан хэлбэрийн нөхцөлтэй байдаг. Бөмбөгөөрөө цохох, талхаараа дайлах, өмнөрөө бахархах, ажлаараа тэргүүлэх, бусдаараа сайн. Хамтрахын тий ялгал.
Хүнтэй уулзах, ботхотой хамт, авдартай айл, уталтай зэрэгцүүлэх, нутагтай адилхан. Хамтрахын тий ялгал ба хамаатуулахын тий ялгал. Энэ давхар тий ялгал нь цалингуй нийлмэл хөлбөрийн нөхцөлтэй. Бөмбөгтэйгээ үсрэх, талхтайгаа холих, түмэнтэйгээ ойр, ажилтайгаа үлдэх, дэвтэртэйгээ ирэх, бусадтайгаа ярих. Чиглэлийн тий ялгал. Хүн рүү харах. Батгуруу олох, авдарлуу хийх, гутал руу харах, нутаг руу чиглэх. Чиглэхийн тий ялгал ба хамаатуулахын давхар тий ялгал. За энэ тий ялгал цалин хэлбэрийн нөхцөлтэй. Бөмбөг рүүгээ дөхөх, талх руугаа нэмэх, түмэн рүүгээ хандах, ажил руугаа явах, бусад руугаа өгөх. За нэр үгийн хий ялгалын нөхцөлийг бид нэр баттатгаж дууслаа. За нэр үгийн 2 дугаар хэлбэр нь нэр үгийн олон тооны дагуурууд юм. За олон тооны дагуурууд дотроос ууд, нугууд, нүгүүд бүтээвэр хамгийн олон хэрэглээтэй ихэвчлэн хэрэглэгддэг дагуур юм аа. Дэс. За энэ хоёр дагуур нь үгэнд залгагдаж бишигддэг дагуур. Нэр үгийн олон тооны нар дагуур. Хүний хамааралтай нэрийг дагуулж өчдөг. Ямун чууд, чууд, чуул, чуул үгтэйгээ залгагдаж бишигддэг дагуур. Нэр үгийн биеийг хамаатуулах нөхцлүүд. Нэгдүгээр биеийн минь, майн нөхцөл. Хоёрдугаар биеийн нөхцөл. Нэр үгийн эзэнт хамаатуулах нөхцөл хамгийн их хэрэглээтэй нөхцөл байгаа. За 3 дугаар биеийн хамаатуулах нөхцөл. Өнгөөр ялгсан хоёр нөхцөл нь эртний хэлбэр бөгөөд эр үгийн ардаас ану нөхцөлийг, эм үгийн ардаас энүү нөхцөлийг дагуулан бичдэг байсан. Одооны хэрэглээнд 3 дугаар биеийн нөхцөл ни гэдэг хэлбрээр хэрэглэгдэж байна. За бид тэгэхээр нэр үгийн 3 төрлийн нөхцлүүдийг нэг бүрчлэн холбоо үгээр давтлаа. За дэлгэцэн тарагдчих байгаа төс нөхтөнд нэр үгийн хуулийн бүх нөхцлүүдийг байрлуулсан байна. За нэр үгийн хуулийн нөхцлүүдийг шууд таньж утгыг нь мэдэж байна уу? Дахин өөрийгөө шалгаад хараахан гацаад байгаа утгыг нь шууд хэлж чадахгүй байгаа нөхцлөө дэвтэр дээрээ тэмдэглэж аваарай. За, залхуу гайхал усанд унсна гэдэг энэ ихийг уншицгаая. Хичээлийн туршид нэр үгийн тий ялгал, давхар тий ялгал, хамаатуулах нөхцлүүдийг дахин дахин нэг бүрчлэн давтсныхаа дараа энэ ихийг уншихтаа хэдэн минутанд уншиж байна гэдгээ
тэмдэглээрээ за мөн нөхцлүүдийг хараад шууд хөрүүлж чадж гэнэ үү гэдэгтээ өөртөө дүгнэлт хийгээрэй. За өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. За өнөөдрийн хичээл дээр нэрийн т ялгал, давхар т ялгал олонтоо хамаатуулах нөхцлүүдийг давтсан энэ хичээл энгийн юм мэт боловч томоохон хэмжээний ихийг уншаад их дотроос гаргахгүй утгыг нь мэдхгүй байгаа үг тохиолдох юм бол тухайн нөхцлөөр хөөж өмнөх хойдох үгтэй нь холбон утгачлан олох арга байдаг учраас энэ хичээл дээр нэрийн нөхцлүүдийг давтах ажил хийлээ. За анхаарал хандуулсанд баярлалаа. Гэрийн даалгавар. Сурах үчгээс 3 их сонгон уншиж нэрийн нөхцлөөр хувилсан үгүүдийг хурдан зөв уншиж байгаа эсхэ дүгнээрээ. Дараагийн хичээл дээр бид үгийг бүхлээр нь харж унших. За ийм үгийг шууд таних хичээл орох болно.